байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгаа орооны хуралдаанаар Монгол Улсын 2017 оны төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай нийгмийн даатгалын сангийн 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн 2 дахь хэлцүүлгийг хийж санал дүгнэлтэ төсвийн байнгаа ороон төхөөрүүлэхээр боллоо. За хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбарын 2017 оны төсвийн тодотгол аттрийн 3 дугаар саяныг үргэлжлүүлөх мах сүний анх дугаар саяныг эхлүүлэх зарлтын хүрээнд уурсгал зардал 15 тэрбум төгрөг хөрөнгө оруулалтын